Олон хүмүүсийн мэдээчүүдийн баярыг тохиолдуулан мөнхийн рэпийн Савга хайрын тухай анхны бие даасан тоглолтороо орчлонгийн сайхан өсгөжүүлдэ хайрын бэлэг барьж байна. Шинүү продакшны боёо Ишитан мөнхийн рэп амтлагууд дуучин мөнхбат үүрэ Агима болон залуу дуучин сайхан нар оролцсон 2018 оны 3-р сарын 8-нд One Event Gold 19 цагаас хайрын тухай та тоглолтын тасалбараараа тухайн өдрөө Mint Club таксгүй хүчлүүлээрэ амтд зоог бүхий баярын ширээ үдшийн болцоо хайрын дуунуудаар бэлгсэн баярын үдэш тасалбарыг тигэц сегмэн болон юбил олох 1916-17 үнгүй хүргэн дэлгэрэнгүй мэдээллийг 96-60-2016-98-94-49-оос Савга хайрын тухай